төрөлтийн өвдөлтийг бид өнөөдрийнхөө шоугаар туршилт болгон та бүхэндээ өргөх гэж байгаа. Хүүхэд төрүүлэхэд ямар өвдөлт гардаг юм бол, яаж мэдэрдэг юм бол энэ тал дээр манай туршилт хийсэн хөтлөгчтэйгээ одоо холбогдцгаая. Холбогдсон баярлалаа. Ямар ч өнөөдөр би ээж болох гэж байна. Өнөөдрийн туршилт бол бүр илүү сонирхолтой гэдгээсээ гадна бүр илүү эмэгтэй хүнийг ойлгосон, их хүнийг ойлгосон тийм. Бүр үнэхээр юу байд юм бэ? Эндээ ингэж амар хүнд байд юм байна. Гитсээ шахаад юм тулцгаж хэцүү байд юм байна. Аль болох ингээл суумаар санагдаад бүр ингээл хоолоо хүртэл зөөлрөөл ингээл бүр амар яадаг юм. Тэгээ ийм хөөрх юм энэс гараад ирнэ гэж бодхог бүр хайрламар тийм ээ. Тэгээ холбогцонд баярлалаа өөстөө. Одоо өшөө цаашаа зөндөө сонирхолтой юм дүрүүлсэнэ. Сүүнийг гэдэг шилдэ. Үнэхээр шууд уян зөөлөн болд юм. Уян зөөлөн болж байна. За эмгтэй хүмүүс ингэж ирмсэн болоод сэтгэл зүй шал өөр болдог тий. Өөр өнцгөр бүх хүмүүсийг харж ирдэг. Хүмүүсийг хайрлах, инкрилэх, халамжлах, өрөвдөг гэсэн юм сэтгэлүүд орж ирдэг. Энэ яа цаанаасаа юутай холбоо тэгэхээр дааврын өөрчлөлттэй холбоотой. За одоо би нөгөө нэг хөвглийн болчин дээр ийм электрод наагаад тэгээд төрхийн өвдөлтийг мэдрүүлэх гэж байна л гэсэн үг. Тэгэхээр хоёул босоод ирэх үү. Сайн дэш нь гарган шүү. За бити янцглаад агараа. Танд бас яаж ч өвдчихэж магадгүй. Сайхан дэвчээртэй байх хэрэгтэй. Үе яа. Юу энэ чинь сайхан таа. Бэжилтэн. Үнсгээ хэвсэл. Төрхийн өвдөлтийг байцаарай гэж хэн шилэхгүй? Үе сууя. Та ямар үе. Үе энэ чинь За та яавал атайхан байна. Өөрөө хэл би тааруулаа. Үе энэ чинь юусэн айтаахан биш үү? За тайвшраарай. 50. Үнсгээ хэмсэлээ гаргаарай. За. Ингэж өвдөлт юм уу? Энэ юу чи эхэлж байна? Болоогүй. Төрхүүд ажиллагаа ойролцоогоор эмэгтэй хүн төрөхдөө 12-оос 18 цаг энэ бол дундаж цаг. Энээс чи их өвдчихэж магадгүй. Бүр чи их өвдчихэж магадгүй. Энэ бол зөвхөн эхэлж байна. Жинхнээс амар өвдөн юм яа. Аа, яасан дэвтэргүй байна. Цааш та. Тань магараа. Тайл дэвтэргүй өвдөх юм байна. За ямар вэ? Хөлтөө сайтай. Сайхан тайвшраарай. Би сайхан судлаад амьсгалаа сайхан аваад гаргаад. Аа! За гайгүй ээ. Энэ ихэж जैन. Одоо дуусахгүй юм уу? Одоогүй. Төрхийг дуусах гэсэн. За бүгдээ нас яг яагаад тийм ч юм бэ? Замгийн зүгээрээ болоогүй. За та төгч जैन гэсэн. Маш хүчтэй өвдөж जैन. Вай, амаар битий чангалаараа нүрээ судлаад гараа. Би одоо ямар төрөлттэй ямар. Өө төрнөө зүгээрээ байж. За яамаар хүчтэй гээ. Хөлөө. Баса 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 Хүн хүн хариг байна. Яа за босоо за. Түлхээч удаа гайгүй. За за за. Яа яа. Босоо. Яа босоо босоо. Наад түр яалаа энэ яадаг юм биш ураад байгаа юм биш үг гэж юу наад яг юу байгуул. За босоо тог цогоод штэ. Яг оо за босоо босоо. Яа! Хуй чимээгүй. Яс их гашгарч байна. Йоо би хичээд энэ одоо энэ зургатаар гараа штэ. Болилто. Үтэн яах юм бэ? Гэ ингээ яг орлоод штэ. Үнэн дүр төрхөл юм байна штэ. За болсон одоо болио. Нэ нэ болио. Эмэгтэйчүүдээ ойлгоорой, дэмжлээрэй. Хайрлаарай, халамжлаарай. За за за. Тэгээ төрсний дараастаа маш их халамж хэрэгтэй байдаг ахаа шүү. Хамаг хүчээ шавхан ядаж байсан. Төрсөн юм. Чи ер нь юм сонсож байна уу? Сонсож байна. Сонсож байна. Аа дүгнэлтий чадчих юм уу? Чадчих. Би яах юм бэ? Өгөн яах юм шүү дээ. Тэр хайрлах зүгээр арга байх юм уу? Энэ арай хэцүү биш. Энэ юу ч биш. Тэгээ төрөлт чинь 3 үе шттэ шттэ. Төрөлтийн 1-р үе, төрөлтийн 2-р үе, төрөлтийн 3-р үе. Энэ бол төрөлтийн 1-р үеийн сүүл хэсэг. А төрөлтийн 2-р үед болоогүй байх гэсэн. Би одоо сая өвдөнгөд болио л да ямар би яас юм бэ гэж хэлж штэ. Харин намайг ингэ шийдэх хэрэгтэй. За гүнзгий амьсгал аваа гарга. Тэгээ олон олон эмгтээчүүдэд айгуу сайхан. Гүйгүй яхаа яхаа. Аа за за наас гарсан наад руу явах гэсэн. За тэгэл би нэр яг үнэнгээсээ хэлэхтэй. Ирчүүлээ жигнэс эмгтээ хүмүүсийг өгөөрэй биш үйлдэлээрээ. Сэтгэл зүрхнээсээ
хайрлах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бүр амар их юм бодогдлоо л доо. Тэгвэр зүгээр ингээ годомжинд эмгтэй хүн таарсчих дэврээ үнсмээр оо тэгээ энэ цааш зүрхтэй үнэхээр хайрлаж байна. Тэгээ ирчүүдтэй эмгтэйчтэй хайрлаа гэж. Үсээ. За баярлалаа холбогдсон. Онцгой бүтээлийг ойрхон